Боловсрол шинжлэх ухааны яамны баг шинэ төлөс зочин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэнд баярлалаа хүлээх зочны цагаар. За өрөө мөрийн үзэгчтэй манай хөтөлбөр. Шинэ оны минь төлөө үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар. За хөтөлбөртөө хамтан үзэгч та бүхэнд баярлалаа. Яг одоо манай студид улсын хурлын гишүүн уул урхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатар ажиллаж байна. Ингээ танд өрөө мөрийн. Өрөө мөрийн. За баярлалаа. За улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаа завсарласан. Гишүүд магадгүй цаан сараас өмнө тойргүй дараа эргэж байгаа гэж байгаа. Та юу хийж байна вэ? Гэхдээ би сайд ажиллаа л хийж байна л та. Тийм шатга ууны асуудлууд байна. Нүүр сайн асуудал байна. Тэгэл одоо маш их болтомлын хуулийн асуудал байна. Тэгэл одоо бид бас зисээ биржээр зарах бэлтгэл ажиллаа одоо яг хангаж байна. Тэгэл одоо олон ажил байна шүү дээ. Тийм. Тэгэл дисэс дэлрэх бодисноос ахгуулаад уул урхаа одоо 3 сараас 4 сараас одоо уул урхаа итвчж эхэлнэ. Тэгэл тэрний аюулгүй байдал, тэрний хангамж гэл одоо яг ид ажлын үеийн өмнөх ажилч маш их бэлтгэл ажилч хамгийн ихтэй. Ажил бол яг ингээ өрнөд өрнөд явчихна. Улсын хурлын ээлжид бас чуулган хуралдаж магадгүй талаар өчөлтөр сайн сарын хуралдаан дээр эрэгдчихлээ. Ээлжид бас чуулган орохоор байна уу? Тийм, яг орно гэж тогтоогүй орох магадaltaа. Тэгтээ тэгээ байлгын сангийн хувьд хэрвээ одоо шийдэгдүүлэх гэсэн үг шүү дээ. Одоо намууд зөвшөлдсөлд хүрүүлэх гэсэн байх та. Тийм яриа болсон. За, та бол давхар дээлтэй. Сайд. Тэр давхар дээлтэй. Та халууцж байна уу? Одоо би чинь яг хүмүүс бол ялангуяа сэтгүүлчнэр энэ төр намайг бол улс төрд нэг тийм 16 оноос хойш л гэж ойлгодог юм шиг байна. Би ч одоо Баянгол дүүрэгт 2004 онд ажиллаж исэн. 8 онд иргэдийн уралт, нийслэл иргэдийн уралт сонгогдож тэргүүлэгч хийж исэн. 12 онд Баянгол дүүрэгт нийслэл иргэдийн уралт одоо дэвшээд ялагдсан. Тэгээд 16 онд их хурлын гишүүн. Тэгэл хүмүүс яг нэг хурлын гишүүн болохоор л хүмүүсийг таньдаг юм билээ л тээ. Тэгэл ялангуяа сэтгүүлчнэр ч ялгаагүй. Тэгэл яг хөө хийх ёстой ажлаа хийж байна. Аногцсон үүрэгт ажиллаа хийж байна. Тэгэл бензин дасны үнийг бас нэг тийм өсөхгүй байхыг хичээж ажиллаж байна. Яг хөө дарамт шахалт бол их ирсэн л тээ. Өнөөдөр та хэрэглийн үнийн индексийг харахад бол өсөөгүй бүтээгдэхүүн нь л дизель, бензин л байгаа байх. Хөнийг бас ингэ барай явахд бас нэлээд шалгуурууд бол давж ийн л та. Таад ч гэсэн та ер нь бол хүмүүс анзаарсан байх. Нэлээд том том шалгууруудыг бол давж байгаа. Тэгтээ яг хүний өсөлтөө өсөхгүй байх. Энд нь суур бүтээгдэхүүн шүү дээ тий. Бүх юмны үнэнд нөлөөлдөг суур бүтээгдэхүүн. Одоо мах одоо гурил өслөө бүхт мах гурил өсөж байгаа чинь одоо бензин тас өсвөл бүх одоо та бидний хэрэглэдэг бүх бүтээгдэхүүн тэгэл үйлчилгээ бүл зүйлд нөлөөлнө. Тийм учраас бас өсөхгүй байх талаас нь их анхаарч ажиллаж байгаа. Мэдээж хэрэглээг нь бол хэрэглээ хангах асуудал байна. Тэгэл мэдээж одоо манайх ч одоо тэгэл гол нь бол одоо ингээд ядаж л одоо оногдсон нэг та мэдж байгаа бах тий 23 онд ч бид нар чинь төлөвлөгтэй 36 сая тонн нүүрс экспортлогч төлөвлөж исэн шүү дээ. Сүүлд нь 50 сая тонн болгож тодтогсон. Одоо гүйцэтгэл нь 69.8 ер нь бол ачаалсан бүтээгдэхүүнээр 70 саяд хүрсэн. 69.8 гэдэг чинь өнөө хилээр гарсан дүн нь. Түүнээс чинь нэг уурхаас ажигтаад явсан дүнгээрээ бол 70 сая тонн хүрсэн л дээ. Энэ мэн өөрөө бас л их олон ажлуудын үр дүн шүү дээ тий. Олон одоо зөвлөлүүдийн л одоо үр дүн. Тэр зөвөр нэг одоо урсгалаараа нэг 70 сая тоонд л хүрчихдээгүй байхгүй. Тэгэхээр тэрийг бол олон ажлууд бэлтгэл ажлууд явна, олон гэрээлцлүүд хийнэ, олон зөвлөлүүдийг шийдвэрлэнэ. Бирж бас их чухал нөлөө үзүүлсэн. Тэгээ мэдээж 70 сая тоонд болсны үр дүнд бас төрийн албан агшигтын цалин бүлүү нэмэгдэх, тэтгэврийг одоо нэмэх болцоотой хүүхдийн мөнгө өгөх гэдэг юм тий. Иймэрхүү болцоонууд бас бүрдсэн л дээ. Тэгэхээр сөрөг талж байна. Сөрөг талны эдийн засаг хэт хөөсөрч юм, халж юм тий. Та нөгөө халж ийн үү гэдэгтэй адилхан ер нь эдийн засаг халж юм. Тэгэл энэ байдлууд өөрөөр хэрвээ нүүрс нь үн унах юм уу, уул уурхаан бүтээгдэхүүнүүдийн үн унах, экспорт одоо бас нэг жоохон багасах тохиолдлуудад яах вэ гэдэг асуудлыг бас уул уурхаан яа бодлогын чиглэлд бол ярьж байна. Мөрөгчлүүд ярих уу?
Асууя. Бодлогын чиглэлд гэдгийг нь. Ганц уулуурхаа өөрөө дотроо солонгорох ёстой. Эдийн засгийн өсөлт байгаад за сая хэлжийн төсөв дээр жишээлбэл тодтол оруулж ирсэн гээд хүүхдийн мөнгийг хөрчсөн бүлгээ нэмээд 100% болгож тарааж байна. Тэгэхээр нөгөө эдийн засгийн өсөлтийг боддоор агуулгаараа орж ирж гэнэ үгүй гэдэг дээ. Айлын хаалгаар орж гэнэ үү гэж асууж байгаа те. Тийм. Ер нь бол засгийн газрын уралдаанууд дээр би яг эдийн засгийн байнгын хороонд дараа 4 жил хийсэн жижиг дүнд үйлдвэрлэл одоо хорооны дарга мэтэр байсан шүү дээ. Би их олон жил байсан. Өөрөө бизнес суурьтай та сайн мэдж байгаа бах те. Тэгэхээр би бол бодлогын хүү хит өндөр байна гэж байнга л тайлж байгаа. Бодлогын хүү одоо мэдээж бодлогын хүү өндөр байснаар долларын одоо хоримтлал нэмэгдэж байгаа те. Хоримтлал нэмэгдэж байгаа инфляц одоо багасах гол нөлөөлж байгаа. Гэхдээ нөгөө талдаа бол яг одоо мөнгө шаардлагатай одоо бизнес эрхлэгчдийн бол боомлж байгаа. Тэгэхээр энэ өөрөө хүү маань өөрөө бараг 20-ш дэж гараа явчдаг. Би хэрэглээний зээл яриаггүй шүү те. Бизнесийн зээл ярьж байгаа. Тэгэхээр энэ өөрөө бол тийм өтөхтэй нийгмийн өтөхтэй хэсэгт бол маш хүндэр тусаж байгаа. Тэгээ энэ өөрөө айлын хаалгаар орохгүй тэр хаалгыг хааж байгаа гол зүйлийн нэг нь би одоо бизнесийн зээлийн хүү. Энэ хүүг төлсөөр байгаа л одоо тэр хаалгаар орохгүй байх одоо магад одоо тийм л байна л та. Тэгэхээр би бол гэхдээ яг бодлогын хүү ганцхан Монгол улсад ч өндөр байгаа биш байна. Дэлхийд даяараа ковидээс хойш бол бодлогын хүү одоо Америк нэгдүс зарим тохиолдолхоос хүүтэй байдаг болсон бол өнөөдөр одоо 5% төрсэн ба шүү дээ тий. Одоо нэг буух дохиотой. Тэгэл Европ, Англи одоо бүх л улс бодлогын хүү өндөр байна. Тэгтээ би бол одоо бодлогын хүү өндөр байгаа нь энэ их бидний ярьж байгаа тоо өөрөө айлын хаалгаар орохгүй байгаад гол нөлөөлж байгаа. Тийм учраас Монгол банк эдийн засгийн хөгжлийн яам одоо сангийн яам бас энэ асуудал дээр яриад ер нь бодлогын үйл болох буулгах тэгэл нэг намайг одоо би өөрийгөө магтсан болох бах та эдийн засгийн байнгын хороонд арга бах та зээлийн хүү нэг орон татаад орсон жилийн ярьж байгаа шүү дээ тий жилийн хүү 9% руу 10% руу орж ирсэн хадгаламж бүр 4 6 7% орсон шүү дээ. Одоо бол хадгаламж өсөлт бараг 14 15% орчих шиг байна. Энэ өөрө бидний ярьж байгаа тэр том том үзүүлэлт тоонууд одоо нүүрс 70 сая гаргалаа, цис 1.5 сая тонны гаргалаа ч гэх юм уу те. Гэр энэ их том том тоонууд бас айлаа хаалгаар орохгүй байх гол шалтгаануудын нэг. Гэтэ би зөвхөн нэг л шалтгаан нь л хэллээ. 2023 онд 24 оны төсвийн жил эхэллээ. За энэ жил бол бас нэлээд өөдрөг зорилт тавьсан байна гэж харж байгаа. Тэгэхээр 23 оны ер нь орлох тоонууд яаж мөрөгөө? 24 оны төлөвлөгөө юу байна? Хозор хүмүүс мэдчихэж байгаа ах усын төсвдэр би тийм хэмжээний нүүрс зарна, ийм хэмжээний орлого орно гэдэг төсөөллөд байгаа. Салбарыг гол удирдах, төсвийг гол бүрдүүлж байгаа салбарыг удирдах байгаа нь таа шүү дээ. Тийм зөвхөр ер нь яг тоо тавьчаад орхичих шин тоог биелүүлэхийн тулд манай уулуурхаа яам манай баг хамт олон ер нь одоо манай энэ салбар өөрөө маш их одоо олон ажлуудыг хийж ийм тоо өөрөө өсөж байгаа шүү гэдэг бас би дөрөв хэлсэн давхар хэлий. Тэгээ нүүрсний үед бол одоо бид чинь 60 сая эсвэл 50 сая гэж төлөвлөсөн бол одоо бид нар багт алтар хүрлээ шүү дээ. За энэ бол өөрөө 24 онд бид нар ерөнхийдөө хадгалагдах байх гэж би тийм хүлээлттэй байна. Тас та бас түрүү надаас асууж ирсэн бүгэнд хэтэр талд бас нэг татвар сэргсэн гэдэг тийм үү тийм тэр бол гэхдээ үнэн байсан татвар зөвхөн ковидос болоод түр зогсцсон байсан татвар л 3 жилийн дараа сэргэж байгаа юм. Энэ бол нэг хаос нөлөөлөд байгаа юм алга байна. Өнөөдөр ч одоо нэг сар бараг 20 тонцсон байна шүү дээ тийм энэ хугацаанд бол өдөртөө бараг 300 мянган тонн үрс экспортлж байгаа. Гэтэл 300 мянган бол нэг ажлын өдрүүдээр л хүрч байгаа юм л та амралтын өдрүүд болоод баярын өдрүүдээр бол энэ тав уучдаг. Гэтэл бид бол нүүрсэн дээр бол би их айхтар санаа зовж байгаа юм зүйл бол алга байна. Цэсний үед ч гэсэн бол манай Эрдэнэ төвлөлтөр оюу толгойч гэсэн тэр талд болох уурхай бүтээн байгуулалт нэлээ өрнөж байгаа. Цэсний үед бол бид нэг төлөвлөсөн тэр 1.5 сая тонн цэсийн баяж мөлийг бол хангалттай хэмжээнд гаргачих واخа гэсэн. Тэр бол хангалттай хэмжээнд гаргачих واخ. За энэ бол яг төмөр замын асуудлууд байна гэхдээ зисэн дээр бол хайцсан гоо гайгүй байх. За тэгэл бүгдийн дурдаад байх бас цаг бага байгаа бох. Тэгэхээр алт бол нэг
За энэ жил 29 бол бид нэг 18 тооныг бол тушаасан. Тэгэхээр нэг тэр хавцаатай бол одоо ер нь бол барих байх. Тэгтээ томоохон бас алтны одоо ордууд бас нэлээ идэвхтэй ажиллаж эхэлж байна те. Тэгээд төмрийн хувьд бол нэлээ асуудлууд бол байна. Төмөр за тэгээд төмөр дээр бол жоохон үн буусан тохиолдлууд байна. Дээрээс нь бидний 8 сая гэж төлөвлөсөн бол нэг 5.8 сая тол хүрхлээлтэй. За энэ үр олон талын шалтгаанууд бол байгаа. Дотоодын бас одоо логистик асуудал бас гол нөлөөлж байгаа. Төмрийн бол нөгөө голлоод тархны сэлэнгийн бүсээс одоо экспортлж байгаа учраас нөгөө машинаар явуулдаг байх бас. Тэр боломжгүй. Тийм учраас богоонд холдоц логистик асуудал гол ч нөлөөлж байна л та. Биржийн тухай хувь өнгөрсөн онд хэрэгжсэн. Зисэн хизээ одоо биржээр арилжаалж эхлэх вэ? Үйл ажиллагааг энэ онд яаж өргөжүүлэх гэж төлөвлөж байна вэ? Зисэн үед бол бид нэр зисийг бол яг тэ урт хугацаанд бол зарцсан байгаа. Эхний тэр нэмэгдэж байгаа одоо олборлолт орлого шүү дээ. Бид нар яг энэ 5% ядаж биржээрээ зарна гэж байгаа. Мэдээж одоо хүнтэй гэрээ хийсэн байж ич биржээр зарна. Чиний урт хугацааны гэрээ хамаагүй гэдэг бүх хэдтэй хаачиж болохгүй шүү дээ. Энэ бол өөрөө Монгол улсыг маш том эрсдэлд оруулна. Маш том үр төлбөрт оруулах асуудал. Тийм учраас бид нэр алхам алхам алхамаар яг нүрс шигэл сая нэг бол 30% зарцсан. Одоо бид энэ жил 50% зарна. 50% гэдэг нь нийт одоо төрийн өмчит компаниуд юм шүү дээ. Ялангуяа эрдэс тавталгаа компани экспортлж байгаа нүрсний 50%-ийг 24 онд биржээр зарна. Аа юу зэсийг бол бид нэр 5%. Зис болоод молибденик аль алийн. Ата бид нэр 5% хүртлийн биржээр зарна. Цаашдаа тэгэл 10% 20% гээл явах бах. Энэ бол яг хөө зисэн дээр болгоомжлж байгаа зүйлүүд бол байгаа. Бид чинь бас нэг Лондонгийн биржийн үнээр бол зисээ бол зарчаад байдаг. Тэгэхдээ бүгдэн дэхтэр талд болсын зисийн үйлдвэрүүдийн дунд манай Баячмалын нэр хүнд маш өндөр эрэлттэй. Боливдийн ч гэсэн ялгаагүй. Бид бол Лондонгийн биржийн үнээс илүү биржээр зарна гэдэгт бол итгэлтэй байна. Сая туулган завсарлахаас өмнө хил ам дагуулсан нэг хөл хөрөнгө оруулалтын тухай хууль байсан. Ялангуяа хөрөнгө оруулалтын хамгийн том төслүүд дуулуурхаан салбар дээр явагддаг, орж ирдэг. Одоо ч гэсэн тийм л байгаа. Жишээ нь бүрдүүлэлтээ ингээ харахад. А гэтэл олуулын жишээт нийцүүлээд үр дүнгээ хөрөнгө оруулагч нартай томтой ярь чаддгүй гэсэн маргаан дагуулах байгаад байгаа. Ярьсаар байгаа энэ хуулийн төсөл бас эргэл татаал унагчлаа л да. Харин тий. Тэг яг хэвтэй ер нь бол хөрөнгө оруулагч нар яг өнөөдрийн Монгол улсын хөрөнгө оруулалтын хууль муу байгаа сайн байгаа гэдгээсээ илүү зөвхөн бидний хандлаганд л асуудал их ярдгийг чил орон нутгийн эсэргүүцэл тийм хуулийн доктортой биш байдал өнөөдрийн ашигт малтмлын хуулиар зохицуулж байгаа харилцаач гэдэг юм да өнөөдөр ашигт малтмлын хууль 2006 онд одоо батлагдсан хууль тэрнээс хойш одоо энэ олон хуулиар энэ хуулийн харилцаануудыг ингээд аваад явуулчлаа л да. Нөгөө урт нэртэй хууль гээл нэг хэсэг гарч ирэл харилцааг энэ тэрэг бүр зохицуулаад төв юмл тархацтай гээл. Тэгээл хөрөнгө оруулалтын хууль гээл. Тэгээл олон хуулиуд ингээд нэш тийш нь татсаар байгаад 2006 оны одоо ашигт малтмлын хууль маань өөрөө тийм их бүдгэрэх те ойлгомжгүй болох хууль хоорондын зөрчил бий болсон. Тэгээ энийг бол бид нар шинжилгээд 4 удаагийн баг хилцүүлэх хийгээд бэлэн болгоцсон. За тэгээд өргөн барихад ер нь бэлэн болцсон байгаа. За одоо бол засгийн газрыг шийдвэрийг хүлээж байна. Засгийн газарт одоо өгцсөн хууль зүйн яам сангийн яамны байр суурийг нэгтгэх. За тэгээд ерөнхий сайдтай байр суурийг нэгтгэх энэ ажлууд хүлээгдэж байна. Шинжилсэн хариулга. Тий. Шинжилсэн хариулга. Бүр үнсээр нөрчилж байгаа гэсэн үг. Зарим хэмжээний төлбөр нь маш олон дахин нэмэгдсэн гэдэг зүйл заалт дээр бас эргэлзээтэй байгаа. Зарчлан төлөвийн тухай хуулийн хэлсэн хариулга дээр ярьж байгаа. Яг наад асуудал чи ер нь манай хуулийг жоохон гацааж байгаа. Жишээлбэл юу их нэмж байгаа гэвэл лицензийг одоо өөр дээр одоо аваад одоо лиценз эзэмшигчдээр аваад 20 жил 30 жил ингээд хадгалчдаг. Та яг яах гэж байгааг мэддэггүй. Ажлаа хийх гэж байгаа юм уу? Эсвэл чааш нь зарж борлуулах гэж байгаа юм уу? Яг яах гэж байгааг мэддэггүй өөр дээр л байгаад идэг. Тэгээд өнөөдрийн хуулиараа бол бараг төлбөрөө төлжил байгуул тэрийг цуцлах боломжоор байхгүй. За янз янзын шалтгаанаар цуцлсан тохиолдолд шүүхтэр очиж сэргчдэг. За энийг бид нэр ямар өөрчлөлт хийж гин гэвэл одоо лицензийн төлбөрийг дэлхийн жишгэд нийцүүлж байгаа. Маш их нэмэгдсэн гэсэн үг. Үнэн. Тэр тохиолдолд
тэр хүн өөр төр зүгээр хадгалаад өгвөл жилд тэр бом төгрөгний төлбөр төлнө. А тэрийг ашиглаад тодорхой яг өөртөө хэрэгцээг авч үлдээд бусад одоо одоо юу гэдгийг хайгуул хийх чадваргүй юм уу хайгуул хийцэн юм уу тийм газруудаа буцааж өгөх ёстой. Эргэлтэнд орох ёстой. Тэгвэл одоо зарим тохиолдолд ч одоо бараг 40 жил өөр төр хадгалж байгаа лицензүүд ч байна. Тэрийгээ тэгээ бараг сумын газар нутгийг аймгийн газар нутгийг дийлэнхийн автсан. Тэрнээс гадна бичил уурхай нэрээр одоо байгаль орчин нэлээн одоо сүйтгэж байгаа одоо нөхөн сэргээлт хийхгүй байгаа. Тэгээ сум дүүргийн аймгийн одоо удирдлагуудтай бас одоо хувилддаг тэр битгийл хүчний байгууллагуудтай хувилддаг ийм тохиолдлууд бол байна. За энийг бол хууль хяналтын байгууллага шалгаж байгаа юмнууд олон байгаа. За энийг бид нар бас нэлээн хумна. Одоо бичил гэдэг нэрийн доор одоо байгаль орчин одоо хортон л юу айж байгаа одоо сентилж байгаа тэгээд алт ухж байгаа татвар төлөхгүй байгаа байгаль орчин сэргийхгүй байгаа ийм зүйлүүдийг бол нэлээ хэмж байгаа. Тэгээд төвөөмөл тархацтай гэдэг нэрийн дорч гэсэн ялгаагүй нөгөө нэг шаур илс хайргал авах ёстой шүү дээ. Гэтэл тэрний нэрийн дор одоо сум орн нутгийн удирдлагууд бас асуудлыг бас өөр тийш нь гоёлох зүйлүүд ч байна. Гэхдээ би бүгдийг нь хэлээгүй. Тэгээд бид бол бичлэгийг бүрэн хорихгүй ч гэсэн хумна хязгаарлална. Тэгээд ер нь бол одоо уул урхаар дээр бол хариуцлагатай одоо ногоон уул урхааг л явуулна. Одоо энэ бол өвхөн болгон ярьдаг л басан зүйл шүү дээ тийм. Гэтэ уул урхааг явуулна. Гэтэ уул урхаа өөрөө одоо уур амьсгалд нөлөөлдөггүй байх хэвээр одоо байгаль орчинд тортоо нөлөө бага байх хэвээр энэ чиглэлээр л уул урхаа явуулна. Хайгуулын тусгаан зөвшөөрөл олголт ямар шатнд байгаа вэ? Нэг хэсэг бол зогсоодсон байсан тийм. Тийм. Хүмүүс одоо ер нь бүгд гадны хөрөнгө оруулагчнаас ч ялгаагүй дотооддоо ч ялгаагүй хайгуулын тусгаж хөшөөллийг бол ер нь зогсцсон гэсэн ойлголт одоо хүртэл байдаг юм байлээ. За би сайд болсноос хойш 2022 оны 11 сарын 22-ноос хойш хайгуулын тусгаж хөшөөлөлт цахим бэлтгэл явж байгаа. Одоо нэг дээр юу шиг нэг хамгийн түрүүнд бүх хүн ороод хамгийн ихэнд очилт юм очилт гэдэг юм зүйл байхгүй. Монгол улсын хуулийн шаардлагыг хангасан ямар ч хүн тэр одоо сонгон шал оролтонд оролцоод тусгаж хөшөөрлө авах бүрэн боломжтой. Тэгтээ яг зөв нэг сул тал байна. Бидний зарлж байгаа талбаанууд өөрөө хөрөнгө оруулагчдын сонирхлыг татах татахгүй асуудлууд бол байна. Татж байгаа ч тохиолдлууд сайн татаад өршөлдөгч нар ихтэй байгаа ч байна. За заримд нь огт оролцохгүй байгаа зүйлүүд ч байна. За бодлогын хувьд бол уул урхаа яа минийг засах гэж одоо бодлого маш том бодлого хэрэгжүүлэхийг одоо эхэлж байна те. Тэгээ юу байна гэхэлэр энэ жилийн төсөвдөр бид нэг 40 тэрбум төгрөг тавьсан. Энэ ажил агаар ингээв физикийн ажлыг дэлхийн шилдэг технологи хөрхийн. Тэгээ энэ ямар өчтэй байг хүл хайгуулын салбарын бид өржтэй утгач байгаа. Одоо маш дата өгнө. Одоо мэдээллийг орчин үеийн шаардлагад хангасан дата мэдээллийг хайгуулын компанид өгнө. За энд газрын авар хэлмэд бид нар хайлгамаар байна. Одоо энэ датаг одоо манай нэг тендерт ялсан юм л да. Испаний нэг компани Excalibur гэж компани. Одоо бидний хоёр тесттэй тендер зарсан 2023 онд энд ялсан. Одоо Excalibur-ийн датаг хайгуулын компаниудад өгнө гэсэн үг. За 24 онд бид олон улсын тендер бас цааглана. Дэлхийн жишгт нийцсэн л дата гэж бид өнөөдрийн байдлаар бол Excalibur-ийн дата бол дэлхийн одоо хайгуулын компаниудын жишгт нийцсэн. Тэгээд бид одоо 3 сард Питак явах гэж байна. Торонто руу. За энд бол Excalibur компани 2023 онд хийсэн ажлынхаа үр дүнг танилцуулна. Хайгуулын чиглэлийн компаниуд бол бас Монгол улсыг сонирхол хамаагүй дэвшилж байгаа. Та өөрөө MineBig арга хэмжээг бол сайн мэдж байгаа. Энэ дээр бол оролцогчдын тоо болоод гаднаас ирсэн оролцогчдын тоо ер нь бол бараг сул судал их багтаа их маш тийм 5 хоног болсон гэхэд бол өмнөх өмнөхөөс илүү оролцогчдын тоо маш өндөр байсан. Сүүлд нь бол гадны бас нэг Английн эрс байлгын сайд альчлахтай хүртэл таны арга хэмжээнээс өөрийнхөө арга хэмжээг зөрүүлмөр байна гэдгийг хэлжил. Надад бас тийм олзуурахтай сонсогдсон. Тэгээд дараа жилийн энэ бол одоо маш зөв тохио. Гэхдээ та түрүүний асуултанд чи холбоот хэлэхэд бол энэ байдлаа буцаахаа л одоо тэр хүмүүсийг одоо юу гэдэг нь хөөж гаргаад бид нар нэг Эрдэнэ төвлөлтөртэй Эрдэс таван толготой оюутлоготой л үлдэх үедээ гэж одоо би бол бодлогын сайдын үед бол маш тийм одоо ирээдүйдээ л нэг Эрдэс таван толгой нүүрс байхгүй болчих ч юм уу те мэдээж Эрдэнтийн зис одоо юу гэдэг оргилд хэмжээнд дээр байгаа шүү дээ. Энийг хэр удаан хатгалах уу? Тэгэл чааша тэгэл бид бас уул урхаа салгуулах хэрэгтэй байна. Лити айж олох хэрэгтэй байна.
газрын хоорон элемент тэгээтэй энэ тохиолдолд бол бид нар төр өөрөө мөнгө гаргаад энэ тантан судалгааны ажлыг хийх хэрэгтэй. Яагаад гэвэл дараа нь төр өөрөө хайгаад одоо тантан судалгаа хийсэн тохиолдолд бусад хүмүүстэй бас юм яриа хэлцэл хийх тэр эрхэн төр дүүлтнээ гэсэн үг шүү дээ. Тийм ч учраас би төсвийн мөнгөөр тэр тантан судалгааг хийлгэхийг хүсэж байгаа юм. Түүнээс шүү дээ хувийн компани гэдэг юм уу гадны тусламжаар хийсэн тохиолдолд буцаагаад юм ярихд бас нэг тэ орон зай нь өөрөө тийм сонирн байдалд үсгэнэ гэсэн үг. Уул уурхайн мега туслууд зөвхөн Монголд биш дэлхий дээр дандаа олон нийтийн эсэргүүцэлтэй тулгардаг. Одоо жишээлбэл ингээд ярьчихин за уран газрын хоор элемент гээлтэй хаулыг ингээд зөвшөөрлийн лиценз өгч байгаа гэд. Гэтэл олон нийт югд өгөхлөр газар нутгаа ухаат өгчлөө зараад идчихлээ гэдэг. Яг одоо Монгол улсын нэг газар нутгийн хэдэн хувьд нь хайгуул хийдсэн, хэдэн хувьд нь уул уурхайн олборлолт явж байгаа юм бэ те. Тэр датаг нэг тайлж өгч. Тгий. 2.7% нь оо хайгуулын лиценз олгогдсон байна. Нийт газар нутгийн 2.7% нь хайгуулын лиценз олгогдсон байна. Энэ нөгөө нэг бичил түгээмэл хоёроос өөр шүү. Энэ хоёр ч өөр оо орон нутгийн шийдвэрлэлчдэг шүү гэдэг л. Энэ нэг бичил түгээмэл статистик нэгдэж гардгүй юу? Энэ бичил түгээмэл хоёрын нэр нэгдэж гарна. Бичил түгээмэл хоёрын нэрийг нэрийн доор их уул уурхаа хөө харгалзах энэ үеийн зүгээр уул уурхаан том ажил биш юм бэ нэг бичлэг ажил юм хүн ялахгүй шүү дээ. Тэнцлийн ажилхан ороод техник технологи яваад байдаг. Тэгэхээр тийм ч учраас би түрүүний яриан да нөгөө бичлэгийг хязгаарлах хэвээр төвөмөл тархацдаг манай хуулиар зохицуулах хэвээр биш хилээд байгаа. 2.7% нь л явж байгаа. А бүр яг уурхаа шүү дээ. Хайгуул бол тэр чинь ингээд нэг юм өрөм тавиал ингээл явал явал өнгөрнө тийм үү? А тэг чинь яг уурхаа бол бүр 0.7% нь уурхаан олборлолт явж байгаа нийт газрын нутгийн. Тэгээ босод хүмүүсийн хэлж байгаа шиг тэгэл 50% гадныханд өгсөн юм байна. 50% нь лицензтэй юм байна. Нийт газрын нутгийн хэдэн хувийг хатсан юм бэ? Маш худлаа. Тэрийг бол тэгээ тоо баримттай ярих хэрэгтэй. Хөрөнгө оруулалт үр үсгэдэг вэ гэд ерхээ сайдсан минь сайхан нэг сайхан гойлсан байсан. Тэгэхээр хөрөнгө оруулалт уул уурхаан салбарт их орж ирж байгаа учраас а энд орж ирж байгаа өгөөч нэгэд иргэдийн амьдрал наалд бол ихтгэл өмөрлөлтэй болж эхэлнэ. Тэгэхээр бид хэдхэн том төслүүд тойроод муулаад мяалаад гэрээгээ алдгаа засыг хойноос нь гүгээд авах биш. Дараагийн том төслүүдээ ингээ хэрэгжүүлж эдийн засгийг хөгжүүлэх цаг нь болсон гэж үзэж байгаа учраас уул уурхайн салбар энд нилээд ролтой байх болов уу гэж юу нь бол байнга л харж байгаа л да. Хүмүүс бас тэрийг хүсч үлээгээд байгаа шүү. Тэгэхээр бодлогын хувьд ямар өөрчлөлт юм бол? Яг үнэ. Уул уурхайн өсөлт өөрөө төрийг л том болгоод байгаа юм. Тэ? Одоо уул уурхайн өсөд бидний одоо эдийн засаг өөрөө бараг 15 тэрбум долларт хүрч штэ тий. Гэтэл одоо төсөвч гэсэн одоо өөрөө маш их тийлээд одоо 27 28 их найд руу хүрч штэ. Гэтэл хин одоо яаж юм гэхлээр төр томроод байдаг. Тэгэхээр би бол төрийг ирээсээ томруулахгүй байр суурийг л барих хэрэгтэй. Энэ байр суурь ирээсээ явсаар байвал байга арин тийчгэл болно. Тэгээ бараг грек бас нэг тийм байдалд хүрсэн штэ. Бараг нийт хүн одоо хөлбөрийн насны нийт хүмүүсийн бараг тал нь төртэй ажилтдаг ийм байж болохгүй. Энэ орж ирж байгаа орлого өөрөө одоо эрдэс 5 толгой компани дэлхийн шишиг төрсэн том компани болох хэрэгтэй. Түүнээс чинь эрдэс 5 толгой компани ашиг оллоо гэвэл тэрийг бүгдийг тараачдаг байж болохгүй. Эрдэс 5 толгой компани ядаж нүрс суугаах хэрэгтэй. Эрдэс 5 толгой компани ядаж өөрөө одоо замтаа болох хэрэгтэй. Тусдаа замаар өөрөө гарахшаа гарчдаг тий. Тэгэл эрдэс 5 толгой компани өөрөө цахилгаан станц барих чадлтаа болох хэрэгтэй. Тэгэл одоо гэтэл эрдэс 5 толгой компани тийм боломж байхгүй үл бай. Тэгэл нэг тэнд нэг эдэн бэлэн мөнгө аргадахлаар нь л төр татаж аваал нийгмийн асуудлуудыг шийдвэрлэдэг гэж болохгүй. Би бол болохгүй гэдэг байр суурин дээр байгаа. Би бол салбарын сайд салбарыг хөгжүүлэх ёстой. Эрдэс 5 толгой компанид хувьцаа оруулсан хувьцаа эзэмшигч өөрөө эрдэс 5 толгой компани сайн одоо амжилттай явах болгонд тэр компанид оруулсан хувьцаа өсөж явах хэрэгтэй. Үнцэн. Тэр компани амар мундаг байвал тэр хувьцаа эзэмшигч л баяж чинь те тэр түүс тэр компаниг жоохон мөнгөтэй болохлоор нь хуваагаад л тэр компани өсөхгүй шүү дээ. Тэгэхээр би бол яг тэр энэ ер нь гол утга учраа ойлгохгүй юм л гэж харж байгаа. Тэр компани томруулаад хувьцаагаа өсгөхөл явахос биш. Ногд ашиг аав, ногд ашиг аав гэдэг үл тэр оролцсон хувьцаа чи ямар ч үнцэнгүй л байна. Гэхдээ мэдээж ногд ашиг авах ёстой. Иргэдийн ногд ашиг өгөх ёстой. Тэгэхээр хажуугаар нь бас төр ороод төр ч гэсэн ногд ашиг авъя гэдэг үл энэ компани чашаа явах ямар ч боломжгүй болчихно. Та бас хүнд үйлдвэрийн сайд Монгол Улсад өнөөдөр хүнд үйлдвэрийн хөгжил гэж ярихад айгу хол сонсогдно хүн болгонд тий. Хүнд үйлдвэрийг
таны үед те бодлохоор яаж дэмжиж байгаа. За хамгийн би зүгээр тоомтой нэг хоёр зүйлийг хэлье. Тэгээ хүнд үлдэх их том сэтгэв те. Тэгэхээр тоомтой хоёр зүйл хэлье. Нэгдүгээр ихний элчинд бол бид ядаж төмрийг одоо хагас боловсруулж байна. За дараа жилээс баг ингээд ширэм хэлбэрээр гаргаад экспорт гаргаад эхлэх баг. За энэ нэг тусгаж өвшөөрлийн ерөнхий сайд бид хоёр очиод өгсөн. За говьд штэ те. Компанид нь аваачид өгсөн. За ган айлулах үйлдвэрийн хувьд тархины төмөрдгөө үйлдвэр дээр би одоо нэг ажилтөрчд үндэсний хорооны дарга. Тэгэхээр тэгээд зис хайлуулах үйлдвэр. За нэг төвтрүүлгийн цагт босчих шиг үн. Зис хайлуулах үйлдвэрийн хувьд бас одоо тодорхой ажлууд урагшаагаа явж байна. Тэгээд энэ хоёр дээр бол манай яам голж ял анхаарч байна. Зис хайлуулах үйлдвэрийн хувьд бол Монгол Улсын ерөнхий сайд оюутан бүгдэнд хэд тард тус айлчлахтай одоо бүр юуны Нимбо хотын зисийн үйлдвэртэй уулзаад тэгээ тэр компани ирээд Монгол ирээд одоо судалгааны ажлууд тайлталтаа явж байгаа. Нэг амьсгаар ихгүй. Тэгтээ нэг зүйл дээр очиод асуудал бол хамгийн мухардж байгаа зүйл нь одоо хорт бодисуудыг авах үе. Нийгмийн эсэргүүцэл өөрөө ойлгохгүй одоо тэр хаягдлаа. Тий. Тэр одоо тэр хүрийн асуудлыг яах юм? Тэр дагаж байгаа хүнслэх асуудлуудыг яах юм? Босод босод бол одоо хятад улс бол яадаг вэ гэхэлэр мэрэгжлийн компаниудаа бушилдаг. Хятад улс таа штэ тий. Тэгээ Монгол бас тэрийг ойлгох болов нөгөө янз янз хүмүүсэнд юу гэж оо хүмүүсийг эсэргүүцүүлж босгох бол. Тэгэхээр энэ зис хайлуулна гэдэг маань өөрөө ядаж молибдины ялгаад авчна. Алтаа ялгаад авчна. Тэр тагладж байгаа металлуудаа ялгаад авчна. Тэрийг тагаад бас тодорхой үйлдвэрүүд хөгчнө тий. Энд чинь өөрөө ашигтай гэхээсээ илүү стратегийн хувьд, геополитикийн хувьд маш тэр хийх ёстой ажил байхгүй. Тэгэхээр эдийн засгийн хувьд бол магадгүй зис хайлуулах үйлдэл өнөөдөр ашиггүй юм шиг байна. Ашиггүй байж болно. Гэхдээ энийг бол бид бол яг Эрдэнэт дээр ихний элчинд нэг баг хэмжээгээр те одоо нийт 560 мянга тонн байж бол гаргаж байгаа бол 100 мянга дээр нь ч юм уу зис хайлуулах үйлдэл ер нь бол нэлээ ажил нь бол нэлээ урт явцсан байгаа. Нэлээ хол очсон. За найруулагч ярилцлага дуусах гэж тохиод байна. Удахгүй сонгуул болно. За 76 гишүүнтэй парламентын сүүлчийн парламент нь багтдаг одог юм парламент ба. Одоо 126 гишүүнийг бид сонгоно. Зүр дотор нь орж ажиллаад тоог нэмээд эргээд бүрэлдэхлээр яриад байгаа асуудлыг шийдэхэд хэр итгэл үнэмшилтэй байж чадах боломж. Одоо та төсөөлж байна. Би яг сайн талаас нь харж байгаа зүйл бол хэрвээ хоорондоо хэрэлдэх процесс нь ихсээд ирвэл энэ нэрээсээ юу хийж чадахгүй. А харин зөвшөөрөх маягаар явах юм бол өнөөдрийнхөөс хамаагүй илүү байх ба. Нөгөө нэг жалга довны гэдэг юм уу тойрог тойрог руу мөнгө татхаасаа илүү те чигсалтад орж ирсэн гişүүд за тэгээд том бүсээс одоо сонгогдсон гişүүд хамаагүй илүү яг та бүдрийн сайн ярьсан хүнд үйлдвэрийн сэдвүүдийг яриад хүнд хөрөнгө оруулах гэдэг энэ сэдвүүд хамаагүй илүү байх болоо эдийн засаг руу хандах хандлага хамаагүй илүү байх болоо гэсэн үлэлттэй байна. Гэхдээ тэгэл янз янзын жижиг сажиг сэдвэр хоорондынхоо хил хам байсан байдлаар хэрүүл оруулна өнөөдрөөс хит ихсэх муу тал бол байх. Гэхдээ энийг бүлэг бүлэг дээр нь шийдвэрлээд дэгийн тохой хуулиараа шийдвэрлэнэ гэж одоо би бол үл тийм хүлээлттэй байгаа. Тэгвэл сайн байт. Түүнээс биш. Одоо тэгэл нэг асуудал хилцчих юм бол 3 өдөр хэрэлддэг байж болохгүй. Тэгээ одоо бол нэг асуудал дээр бас л их утга шүү дээ тий. Тэгэхээр тэрийг энэ дэгийн тохой хуулиар зохицуулаад тэгээд бас орны одоо эдийн засгийн асуудлуудыг шийдвэрлсэн зөв парламент бүрдэх байхаа гэдэг сэтгэл хүлээлт бол байна. Гэхдээ өөдрөг байна. Өөдрөг л байх ёстой ч тэгжиж ажил явуу те. За, ярилцлага сангийн төрөд дуусчихын. Таны ажлаа амжилттай. Баярлалаа. За, үзэгчдээ өнөөдөр үзэгч та бүхэнтэй Улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатар уулзаж ярилцлаа. Зочны цаг хөтөлбөрийн өнөөдрийн дугаартаа хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Ахарлан жоотаа бүхэндээ баярлалаа. Би манай студид боловсруулах шинжилгээ ухааны яамны баг шинжилгээ төлөөс зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэнд баярлалаа. Хөтөлбөр зочны цагаар. За, өрөмдөргүй үзэгч.